хүрсэн бүсгүй одоо хаана яваа бол эргэлт ихэн дэвэн нисэг чимэн надаас хоол эрх хүний нүднээс үзээд сайхан амьдрах уу эгэл даруй нэгэн залууг надаас илүү хайрлах уу бодол өдгөртэй хосон болсон өөр хүнтэй чиний надад өгсөн анхны бүхэн хамгийн үнэтэй ганцаардаг танаа гадах модон сандал дээр хэлж амжаагүй сэтгэлийн үг тэмдэглэе минь тэгтэг дээр чиний араас номш болж дурсамжууд нь хог болж хэзээ ч ирэхгүй чимэцэр байж шүнж мүлж хажуу өрөөнд амьдрал зохооч даач бүтсэнгүй эмэгтэй хүн дотроо нууж өөлж яваг мэдсэнгүй хатас сэтгэл зоож ахны шиг хайрлаагүй азгүй аа болсон хүртэн өдрөд мартаагүй алдаж юмдэж буруутлаач харин намаг санаа дүүлсэн бол тэр чин хайр мөн би чиний анхныс байсан тийм босхоо байруун амьдан байсан нэгэл өдөр надаас нисээд явсан одооч хайртай хийдэрээ гучлаараа усны цанаар чамаа гараж гондоосон бол ухаангүй үйлдэл хийж чамд гар хүрсэн бол урлах бүртээ чимээ өмнөх амьдралыг гэргэн сөгдөг гуйлаа тэрх болов гэсээр цаг удаа өнгөрдөг танихгүй эмэгтэйг хайрлан гэдэгтээ эргэлзэж байна танаа гадаа чамаа гүлээсэр харин цохчил байна ганцаардлаар хань хийж гадаар чин тавлах болж гарнаас чин ахгаа чамтай амьдран гэж мөрөдөх болж суй тэнхүү царайч бухолд орч ядаж яхан хэн болооч өгүүлсэн сэтгэл минь хорогдчих байна яг одооч надаас битгий холдооч намайг битгий ойрхож чадсан салхийг хүсэхгүй байна тэмрийг гисэн ч хүрхгүй байна хизээ ч ингэж ирэхгүй анхны бүх чинь хуучирсан байна үгүй л энэ чи намайг үгүйлнээ